Сайн байцгаана уу? Ингээд Next Media-гаас та бүхэндээ мэндчилж байна. Өнөөдрийн танилцуулах бүтээгдэхүүн бол Балав брендийн агаар цэвэршүүлэгчийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Оросын алдарт Green Trace Group-ийн Rose Climate компани төлөөлөгч Денисийг та бүхэндээ танилцуулж байна. Сайн уу, Денис? Ингээд манай үзэгчдэд өөрийгөө товч танилцуулахгүй юу? Здравствуйте. Сайн байцгаана уу? Next компани хэрэглэгчид та бүхэнтэйгээ мэндчилж байгаадаа баяртай байна. Би бол Green Trace компани төлөөлөгч. Next Electronics компанитай хамтын ажиллагаагаа эхлүүлж байгаа нь бидний хувьд маш их бахархалтай зүйл юм аа. Денис, Балав брендийн Air Master агаар цэвэршүүлэгчийн талаар бидэнд дэлгэрэнгүй танилцуулаач. Бусад агаар цэвэршүүлэгчдээс ямар ялгаатай байна ер нь? Я рад представить вам Та бүхэнд Европын дизайнерууд болон Орос инженерүүдийн хамтран бүтээсэн шинэ бүтээгдэхүүн болох Air Master-ыг танилцуулах болсондоо баяртай байна. Прибор. Уг агаар цэвэршүүлэгч нь гэр болон албан тасалгааны доторх агаарыг бүхэлд нь цэвэршүүлэхээс гадна гаднаас агаар авч цэвэршүүлэн хүчил төрөгчөөр баялаг агаараар тасалгааны агаарыг сэлгэж өгдөг. Необходимым уровнем кислорода. Энэхүү агаар цэвэршүүлэгчийн давуу тал нь шүүлтүүрийн 6 үе шатыг дамждаг. Агаар цэвэршүүлэлтийн Европ стандартын бүхий л чанар шаардлагыг бүрэн хангасан. Также комплект Мөн түүнчлэн уг төхөөрөмжийн чухал үзүүлэлт бол хэт ягаан туяаны тусламжтайгаар агаар дахь элдэв бохирдол, нэм бактерийг устгаж тасалгааны дотор мөөгөнцөр үүсгэхээс сэргийлнэ. Мөн агаарыг ионжуулан эрүүл агаар бий болгодог. Атмосферу, обеспечивая здоровый воздух. Энэ агаар цэвэршүүлэгч нь маш энгийн байдлаар хийгдсэн. Это всё очень Нүүр хэсгийн тагийг нь нээцгээе л дээ. Это угольный фильтр. Энэ бол нүүрсэн шүүлтүүр бөгөөд агаар дахь элдэв үнэрийг шүүж цэвэршүүлэх үүрэгтэй. Примесей и запахов, содержащихся в воздухе. Энэ бол HEPA H11 шүүлтүүр юм. Который очищает Оросын анагаахын шинжил ухааны хүрээлэнгээс тогтоосон стандарт болох 0.5 микрон хэмжээнд буюу нүдэнд үл үзэгдэх нарийн хэмжээгээр цэвэршүүлдэг. Фильтр. Сүүлийн шүүлтүүр маань F5 шүүлтүүр юм. Энэ нь маш нарийн тоосонцрыг шүүх хүчин чадалтай. Эдгээр үзүүлэлтүүдийг нэг дор өөртөө багтаасан манай агаар цэвэршүүлэгч нь одоогийн зах зээл дээр цор ганц бөгөөд хэт ягаан туяаны систем болон маш нарийн бичил орчинд хүрч үйлчлэх цэвэршүүлэх систем нь та бүхний гэрийн агаарыг эрүүл, цэнгэг байлгах нөхцөлийг илүү ихээр бүрдүүлж чадна. Вот. Монтаж производится Суурилуулалт нь мэргэжлийн түвшинд хийгддэг ба тусгай зориултын тоног төхөөрөмжийг ашиглан мэргэжлийн түвшинд бэлтгэгдсэн инженерүүд суурилуулах болно. Денис, Монголд маш олон төрлийн агаар цэвэршүүлэгч байна. Тэгээд яг Балав брендийн Air Master агаар цэвэршүүлэгч маань тэр бүхнээс одоо юугаараа давуу талтай вэ? Да, несомненно, прибор Зөвхөн гэр албан тасалгааны агаарыг цэвэршүүлээ зогсохгүй агааржуулах үүрэгтэй буюу гаднаас агаарыг авч цэвэршүүлэн доторх агаарыг сэлгэдгээрээ онцлог юм. Уг төхөөрөмжийн маань нэгэн гол давуу тал бол 75 м квадрат бүхий тасалгааны агаарыг цэвэршүүлэх хүчин чадалтай. Энэ нь байж болох боломжтой хамгийн их хэмжээ юм аа. Хоногийн 24 цагаар ажиллах боломжтой ба шөнийн цагаар тав тух алдагдуулахгүй, дуу чимээ гаргахгүй ажиллах горимд тохируулж болно. Энэхүү агаар цэвэршүүлэгчийг Монголын Эрс тэс уур амьсгалын онцлогт тохируулан үйлдвэрлэсэн бөгөөд халаагч систем нь Цельсийн хасах 40 градусын хүйтний нөхцөлд ажиллах чадвартай. Балав брендийн Air Master олон үйлдэлт агаар цэвэршүүлэгчийг маш дэлгэрэнгүй танилцуулсан Денистээ баярлалаа. Спасибо большое. Маш их баярлалаа. Намайг халуун дулаанаар угтан авсанд талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Би Монголд анх удаа ирж байна. Надад маш их таалагдлаа. Гайхалтай орон, бас сайхан сэтгэлтэй хүмүүс угтаж авсан. Монголд ирэхээсээ өмнө Монголын экологи байдлын талаар судалж үзэхэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаанаас агаарын бохирдлын хэмжээ байж болох бохирдлын дээд хэмжээнээс даруй 17 дахин их байсанд би маш их гайхсан. Иймээс таны болон таны гэр бүл, үр хүүхдийн эрүүл амьдрах нөхцөлийг хангаж чадахуйц цэвэр агаарыг бэлэглэх бүтээгдэхүүнийг танилцуулж байгаадаа таатай байна. Энэхүү агаар цэвэршүүлэгчийг та бүхэн манай брендийн албан ёсны түнш болох Next Electronics компаниас худалдан авч болно. За, та бүхэн Балав брендийн Air Master олон үйлдэлт агаар цэвэршүүлэгчийг манай Next Electronics-ийн бүх салбар дэлгүүрээс худалдан авах боломжтой ба манай Next-ийн маань онлайн худалдаагаар захиалан гэртээ үнэгүй хүргүүлээрэй. Ингээд та бүхэнд дараа дараагийнхаа шинэ бүтээгдэхүүнээр тун удахгүй уулзъя. Balu Air Master хүчил төрөгчөөр баялаг цэвэр агаараар амьсгалцгаая. Next.